За сайн бацхан манайхаа fish байгаа бичлэгээр 5 тэмэрлуул нь хэдүүлээ ингээд бичлэгээ яг гоё хийгээ явъя гэж бодсон чи тэгээд жоохон би жоохон завгүй байлаа. За тэгээд биднэрт өөрчлөгдсөн шин шин зөндөө юмнууд байгаа заяа. За хамгийн түрүүнд дурдах юм гэх юм бол одоо энэ манайд merch байна. Нарта зүүн талынхаа яг цэжин дээр Сокорогийн тэмдэг байгаа заяа. Яг миний тэмдэг байгаа. Тэгэд ингээд эргүүлээ харах юм бол гангстер хонь гэж байгаа заяа. Род нь жоохон тагалчаад нүггүй юу. За ямартайч энэ дэр бол гангстер хонь гэсэн бичгтэй ийм нэг шинэ merch буюу цамц гаргасан байна. За баяр хүрээ, баяр хүрээ, баяр хүрээ, баяр хүрээ. За дараагийнхаа арга гэх юм бол энэ микрофон байна. Тэгээ миний яриа арай өөр сонсогдож байгаа байх гэж найдаа да. Шинэ микрофон авсан байгаа. За за за. За тэр жахаа тэр жахаа. Шууд видеонд оръё. Хэдүүлээ өнөөдөр sequence руу орно. Sequence гэж шинэ update гарсан байгаа шүү дээ. Шинэ update ч байгаа одоо бараг хуучирсан дөө. Өнөөдөр хэдүүлээ тэр лөө н орно. За ямар тач байршлан гэх юм бол Moosewood-ээс жоохон зүүн тийшээ Terrapin Island гэдэг нэг island байгаа заяа. За тэр island дээр л очиод тий. Хэрэгтэй зүйлс гэх юм бол зүгээр тий 250 level. Тэгээд жоохон hard гэж магадгүй болохоор энэ Grimer Boots гэдэг энэ boot энэ гутал байд шүү дээ. Энэ гутлыг би бол санал болгоно. Энэ гутал байхгүй бол ер нь бол жоохон hard талдаа л орно доо. Ил хаана гэдэг вэ? Аа энэ яа за Terrapin Island-ийн яг ард нь нэг Sea Traveler гэдэг нэг гар байгаа заяа. Тэгэд энэ гартай уулзаад энэ дэр нь аа за за энэ болохгүй. Хэдүүлээ шууд ийшээ оръё. Аа. Тийштэй тийм. Одоо тэгээд энэ гартаа уулзаад тэг явчих уу bro. Аа за баярлаа. Нөө ёо за animation. Ёо за амар сүртэй алхсан. Яа тэр тэрийг хараач те гангстер хонь. Яа. Асаа. Оо ёо. Энэ шинэ уурга юм аашаа гүйлгүү дээ тий. Ийм уурга гарна марна гэсэн юм бол надаа юу ч хэлээгүй шүү. За орлоо. Оо юу энэ чи 2 минут хүлээх юм. За за. За хүлээе. За байж байгаарай guys. Бичлэг тасалсан дуучлаарай. Манай өнөөдрийн спонсороор би өөрөө байгаа. Одоо манай page-нд юу зард юм бэ гэхээр одоо fish доторх баг бүхэл юмыг зардаг заяа. Одоо уурга зарна, мөнгө зарна, тэгээд second яг-ийн бас юмнууд одоо зарж эхэлсэн байгаа. А тэгээд одоо Facebook дээр байгаа шүү дээ. Тэгээд сонирхоод үзээрэй. За тэгээд бичлэгэнд орцгоё. За 30 секундээс хойш амар эффект гараад ирлээ. За эргүүлэхтэй эффект. Oh, welcome to my prison гэдэг. Өө тийш. Хэдүүлээ одоо дуугаа нээж болно. Тий. Микрофоноос хэлсэн болохоор хэдүүлээ одоо тоглоомуудыг дуутай тоглож болно л гэсэн үг. Яа, за энэ босс нь байна. За let's go. Let's go, let's fight. Оо, бэж та, бэж та. Юу? Oh fuck. Энэ юу лээ? Да мэдгүй өнгөрсөө гүүгээр би бол ингээд Oh no. Oh no. Яаж хад ямар ч амар өргөн хүрээний дайралттай. За юун түрүүнд эхлээд тэр улаан руу очие. Энэ цусных нь яг юугаараа. Йоо ёо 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 50 50 50. 50 залуу минь 50. Ингээд галаа улаан өнгөтэй болгочлоо. Одоо илүү их дэмж авна. Тэр одоо энэ дулаан баг болохоор ер нь бол улаан дээр илүү их дэмж авна. Өө за тэр ч ах. Энэ юу ч хаана энэ юу лээ? Торч биш юм уу? Торч биш юм бол энийг юу гэдэм бэ? Үгүй торч биш юм уу? Чи юу юм бэ? Oh my god. Үгүй торч биш юм уу? Өө за алайс. Энэний нэрийг нь ядж байхад олохгүй. Би глайдер ашиглаж явмаар байгаа байхгүй юу? Тэгсэн чинь даач энэний нэрийг нь олохгүй ямар бүтлгүү. За sorry guys, санаа төрсэн байгаа ш ойлгоорой. За юм гэж үгүй энийг нь дуусгачаа л. Гөгд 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 тийшээ гарчи гарчи. Йой. Йоо мө тэнийг хогч яаж наа. Би дэлгэц мэлгэц хөдөлгөөд байл та яагаад байгаа юм бэ? Яг унах чинь штэ би. Унахад нэг уруу дутуу байлаа. За, өндөр дэмж авна сте. Yes. Ингээд л болоо юу. Тий, ингээд л бол. Энэ чамд хангалттай сте тий угаасаа. Энэс илүү яах гэдэг ямар сонирхолтой. Oh shit, yo what the fuck юу саваад та. Йой, йой, за нэг юм галж маллаа саваад эхэлсэн шүү. Мань ууралчиж. Үсрээд а тий энэ айгүй амархан болтож болдог энэ тоглоом нэрээ. Таймингтэй үсэрчгээд л нэрээ ингээл бол. Яа. Яа, энэ дайралтаас нь болж би бүр яг унах нэ. Йоо ёо. Маса. Тэр энэ га ер нь бол нэг тайван байлгахгүй шинжтэй. За тэгэхээр одоо хамгийн сүүлийнх нь цус за энэ дээр өгөх юм бол тэгээ дуустал. Бүр жинхэнэ дэлтэр штэ. Яг нүүр нь дундуур нь маа тэр толгоол ёо ёо. Толгоол нь өндөр дэмж өгдөх юм уу? Маа сүүлийнх нь одоо унна сте үхэж. Yes. За хэдүүлээ. Өө тэр ардаа өө мань скиллаг барьцсан байж тээ. Мань 3 толгойтой 4 5 за мэдгүй. Манай толгой манай могооны нэг толгой нь бэдгийсэн чинь эн чин зодоод авцсан биш үү тийм. Ой юу вэ? The fuck яга хойноос нь өсрээд орчвоо. Манаха байна уу? Аа. Аа, за ингээл болоо. Баяр хүргэе хэдүүлээ ингээ second ялуу мэндэллээ гэсэн чи юу вэ? Аа, хэдүүлээ public server-т орсон биш үү? За мэдгүй хамаалга. Ямар ч хэдүүлээ ингээ second ялуу ороод ирлээ. Мөнгө нь бол угаасаа тгээс их хэлтэй. Тэрийг бол угаасаа хардсан. Энэ дотор нэрээ ингээ роднууд нь бүр хасах 50% статустай заяа. Амар муухай. Амар муухай. Абэ чи яаж род гарч ирээгүй штэ бүр. Энэ дээр adventure rod гэсэн нэг ийм rod өгсөн байсан штэ. Одоо хэдүүл энийг нь ингээд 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 ингэж. Тэгэд энийг өмсөөд за загасчлаа да. Shake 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 shake. Тэ. За ингээд хоёр дахь талаа 5-тай морил гэж хэлээ дээ. Ой ёо ёо ярьж байгаад энийг мартсан юм шүү дээ. Сая би чи 1399 левелтэй байлоо. За мэдгүй одоо ямар тач 1598 болчлоо. Ямар амар левел ахад нэ тий. Аа байж байж. Энийг унтраагаад энэ дээрээ дараад Yeah, hello. Нэмэх 12% прогресс гинүү. А энэ бол жоохон мя загсал байгаа бах та. New catch гинэ. За бестер руу ороод үзье. Open Ocean дээр нь нэмэх загаснууд за угаасаа яа их вэ? Хоёр юутэй. Тэгээд Wayborn-тай ийм ийм юм, ийм ийм бас ийм ийм юм байна. За, тэгээд арлаар нь ганц тойрчих уу да. Энд нэг юм юм, тийм юм, энд нэг юм юм, за за. За, энд нэг юм юм. Энд хоёр rod биш үү? Хараа. Энд ийм хоёр rod байна. Тэгээд энэ дотор нь яа тий, юу вэ? Дэшээ алив гарчээ. Дэшээ гарч. А, дээр нь ор мор, тэгээд юу. Энэ, за, энэ. За guys, нэстэ sorry. Тэгээ би ханаа төрсэн байгаа шүү. Оо, upgrader нь энд байд юм биш үү? За, юу юм биш үү, guys. Энэ хартаа. Энд болохоор merchant нь байгаа юм байна. Merchant тэр нь загсаа зараад хажуу талд нь appraiser байгаа юм байна. За за за, тэгээд second sale руу хэдүүлээ орчлоо шүү дээ. Second sale руу орсон, тэгээд Theater энд байна, Excel маань ийм ийм ийм, за за. За за, тэгээд guys, өнөөдрийн бичлэг энэ өрөө дуусчихна. Хэдүүлээ дараагийн видеогоор ингээд гоё Second-ийн шинэ нарал болон уурга мурга, юу одоо юу гэдэг тэр загас магас тэднийг ингээд судлаад ер нь бол аван заяа, харан заяа. Ер нь бол яаж ажилдгийг бүгдээр ингээд сайхан нэг нэг нэгэнгүй сайхан яриад өгье заяа. За за, тэгээд одоо би юу хэлэх вэ, тий? Манайх угаасаа мэдж байгаа бах. Like болон sub дараад, тэгээд дараагийн видеогоор уулзтаа түр баяртай манайхаа. Bye.